Азийн баримтат киноны нийгэмлэг үзүүлж байна. Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 2017 онд сургуулийн маань түүх 60 жилийн арга хэмжээ амжилттай зохион байгуулж өндөрлөө. Ой арга хэмжээнд хүрэлцэн ирсэн үеийн төгсөгчд, ахмад багш ажилтан албан агшид та бүхэндээ талархал илэрхийлье. За сургуулийнхаа түүх 60 жилийн арга хэмжээг баримтжуулах зорилготой хийгдэж буй баримтат киноны зураг авалт маань дуусч байна. Ингээд та бүхэн баримтат кинога духлан сууж таалан болгоно. 2-мртоо дүнхийх болгон хайрхнаа, халиган урсах таван тамиран, зүүдэн дэж тээх төрсөн нутгаан, зөөрлөшгүй эрдмийн үлгий сургуйлан, дуурсахтаан сэтгэл огшин баярлаж, дурсахтаан эрдмийн их өргөөнийхөө түүхэн шаргал хуудсанд үлдсэн их үлс бүтээлийг сэтгэлдээ санан омогшдгоо. Тэмээ. Үй үйийн төгсөгчдийн хүүхэд ахуй цаг, эрдэмтэн багш нарын залуу сайхан нас, Эрдэнэ булган сумын 2 дугаар сургуулийн гигэн өргөнд улирэн оцсоор ирсэн нь хизээд бүдгэршгүй дурсамж болон үлдэжээ. Ашиглаж эрдэн мэдлэгийн төлөө бүх хүчээ айцлан ажиллахыг үсэж байна. Хамтуудаа хүлээж аваад бидний одоо 3 өдөр янз бүр сайхан байлгалаа. Энэ шиг сайхан жаргал бол өдөрт одоо айх бүх би бол хөвдөө боддог. Миний багш гажид бол багш байна. Тэгээд одоо багш маань одоо 100 наслах баха орой. Тэгээ бид нар одоо ажиа мөн бид нар нэг анги хоёр одоо хоёр байж одоо 80 гачхад одоо ингэ явж байгаа хоёр тал маалчлуу бид нар одоо ингэ явж байна. Тэгээ ийм сайхан хамт олондууд ингэ бид нарыг уулзаж ингэж явж байгаа явдал одоо бид мөр бүхэн бол одоо их баярлж байна. Энэ сургуулийн төгс цавин нар маань улс их орондо их амжилттай үтээлтэй өнцөг болонд одоо гавэ шагтай ингэж ажиж байдгийн байна. Буралтай өнөөгийн хэсгээ сайхан явцгаагаарай, урт наслаарай. За баярлалаа. Би бол залуу баг насандаа морь сайхан ундаг, одоо бол дугуйгаа сайхан ундаг, өдөр бүхэн өглөө босоод өөртөө тохирсон хөдөлгөөн хийдэг. Энэ сургуулийн хамт олон, энэ сургуулийнхан ойг маш өндөр хэмжээнд сайхан тэмдэглэж байгаад ахмадууд бид нэр их баярлж байгаа. Тийм учраас хөл догдлонч ирсэн явж байгаа зохион байгуулалтын ажилд нь дандаа ирж оролцоод байна. Би бол 85 нас хүрж байгаа хөл явж чадахгүй хүнд тэгээд залуу цагийн явдал сэргийж сайхан сэтгэл төрсөндөө баярлж байна. За ингээд одоо залуу багш нартаа сургаж хэлэхэд багш бол ерөөсөө сурагчдийнхаа өмнө одоо сурагчид маань биднийг үргэлж толдон харж байдаг юм шүү гэдгийг захиж хэлье. За багш тийм учраас одоо залуу багш нар бол одоо хэлэх ярих үгээ хичээл заахаа бүгдэнд нь л одоо хичээж яахгүй бол хожим одоо бидний ажлыг чинь хүүхдүүд маань л дүгнэх юм байна. Сургуульд ирчихээд шатн дээр хар хурдаараа гүйж өглөө. Гүгээ явчихсан чинь миний урдаас төр мөнгөд манай сургуулиуд манай юм чи өгшэн гээ 8 дугаар ингээд нэг том бэнт хаал сурдаараа тахиж өрөөл хаалц мөргөлддөг юм бэ тэгтэл би нөгөө хүүхдээ чинь унчхан гээд шатан дээрээс өөр гараасаа барай нөгөө хүүхд чинь намайг өрөөд тэгээ хоёул зэрэг нөх өөрсөө
Тэс багш би таныг дасгадэр мөцөдгөд алчлаа гэж айлаа. Тэгсэн та намайг бариад өссөн гэн би өмсөнгөө гэн. Тэгээ тэрнээс хойш тэр хүүхэд миний гişэлдэр өгмөлтэйсэн. Тэг хүүхэд төрөл хүнийг өрөвдөд юм байна гэж бодож ийлээ би. Залуу багш нар биш. Маш их туршлагатай. Одоо ийм туршлагаар бол маш баялаг. Яриад ч барахдахгүй их туршлагатай. Ийм одоо сайн хамт олны дотор одоо бас залуу насаан эдэр залуу насаа өнгөрүүлсэн түүндээ бол маш их баярлж байдаг юуны өмнө хэлье. За миний мэрэгжил бол баг ангийн багш гэдэг бол ер нь хамгийн сайхан мэрэгжил гэж би хэлнэ. Яагаад гэвэл цэвэрхэн цагаан цаасан дээр зэр дээр бичсэнтэй адилхан жинхэнэ сурын мэдээ гэсэн хүсэл тэмүүлэлтэй хүүхдүүдийг хүлээж авдгаараа нэг онцлог. Мөн түүнээс гадна цаашид ямар хүн болох вэ? Цаашид яаж сурах вэ гэдэг суур дэвсгэрийг багийн багш тавьдаг. Ер нь эцэг эхүүд одоо л ойлгож байна. Дээр үед бол нэг тоодгүй байсан. Одоо бол ер нь хүн болгон ер нь ойлгож байна да. Багш хүн бол хичээлээс нэг минут тоцрох ёсгүй. Түүнтэй адилхан сурагч хүн бол нэг минут тоцрох ёсгүй. Тэгэл багштай адилхан хүүхдүүд та нар яг адилхан ингэж сурах ёстой гэл ингээл хатуу ойлгуулаад тэгэл ер нь тэгэл өдөр болгоныг л хичээл дээр л багш л мэрийгэл байх юм бол ер нь амжилт гарна да гэж би тэгж боддгийн да. За ингээд сайхан багш одоо энэ сайхан багш нараа харахад бас сайхан байна. За би одоо бас оролцъё гэж бодож ингэж зорж ирсэн. За анхны юм нь одоо багш болох гарааг эхэлсэн энэ сайхан хамт олон бол энэ 2 дугаар анги жилийн сургуулийн миний өмнө сууж байгаа энэ Ахмад Буур сайхан багш нар маань байгаамаа. Та нартай талархал илэрхийлж байна. Нарасара наче хэмэгтэ намо хансахан хангаванахо насне хаторся ойер хэнэтасса найзадан нөхөтмэ танурвэно а Нийгмийн салбарт ховсгол хийж байсан 20 дугаар зууны эхэн үе. Эдийн засаг, улс төр, шин цагийн боловсролын байгууллага байгуулж, хүн ардын соёлын төвшинг дээшлүүлэх зорилт төвшүүлэн гаргаж ирсэн нь их өөрчлөлтийн он жилүүд байлаа. Улсын нийслэлээс эхлэн аймаг хотуудын төв 10 гаруй газар баг сургуулийн танхим нээжээ. Энэ цагаас боловсролын үйлчилгээг иргэд олон нийтэд хүртээмжтэй хүргэхээр төр засгийн зүгээс ихээхэн анхаарал хандуулж, сургууль цэцэрлэгийн байгууллагууд олноор байгуулах болсон. Эндээс л Архангай аймгийн Эрдэнэ булган сумын 2 дугаар сургууль өндөр үдэ нээж, өргөө цагаан гертэ Эрдмийн далай үерлүүлж, айлын жаахан хүүхдүүдэд аа үсэг зааж эхэлсэн түүхтэй. Сурах мэдхийг эрхэм болгосон сурагчид, Эрдмийг ихэд чандлан сургах багш нарын хүн холбоо ийхүү эхэлснээс хойш нэгэн жарныг ардаан үдлээ. 1966 оны 11 сараас 1928 оны 9 сарын 8 сарын 20-д хүртэл энэ хооронд энэ сургуульд ажилласан. Тэгээ манай хамт олон бол Ахмад Багш Цөөхөн. Тэгсэн мөртлөө бас залуу багш нь сайн. Яг миний үеийн багшд олон байсан. Тэгээ би одоо бодохдоо Ахмад хэдэн багшнтай ган төгшөөд өөрийнхөө үеийн хэдийн хөдөлгөөд залуу багшнтай дагуулад ажиллах зүг юм даа гэж бодож үе захирал хийсэн. Анхны захирал хийсэн сургууль шүү дээ энэ сургууль бол миний. За би 1983 оноос 85 оны хооронд Архангай аймгийн 10 жилийн 2 дугаар дунд сургуулийн захирлын ажлыг хийж байсан. Ахмад багшийн хувьд, Ахмад ажилчны хувьд за сургуульд ажиллаж байгаа багш нартаа хүний үр хөвгдөг одоо хүмүүжүүлэхэд бол өөрийнхөө үр хөвгдчийг санаж одоо тэгж хүмүүжүүлж байгаа гэж захимаар байна.
нэг хоёр дахь төглөөсөө шавнартаа одоогийн сурч байгаа сургууль манай сургууль сурч байгаа тэр хүүхдүүдээ ихийг үтээж ихийг хийх эх орноо авч явах ард түмнийхээ амжилт ажилтныг сайжруулах тийм иргэн болоосой л гэж би хүсэж явдаг хүн байгаа. 2 дугаар 10 жилийн энэ байр 1966 онд ашиглалтанд орж 66-67 оны хичээлийн жил 80 гаруй сурагчид 10 дугаар ангид энд шилжин гэр суралцж 1967 оны хавар төгсж байлаа. Тэр үед манай сургуулийн захирлаар Цөлтөн багш, хичээлийн эрхлэгчээр Нэргүй, за Ахмад ба залуу багш нар нэгдсэн ийм багш нарын хамт олон бүрдэж бидэнд хичээ зааж байсан. За бид бол сурлаг, спорт, урлагийн талаар манай 10 жилийн тэр үедээ одоо энэ аймагтай бол соёлын бас нэг төв болж яасан гэж би боддог юм. Ажил хамт олно гэсэн сэтгэлтэй үе үеийн удирдлагууд эрдэмтэн багш нарын хувьд хүүхдүүдийн сурах орчин нөхцөл өөрийгөө хөгжүүлэх тал дээр онцгой анхааран ажилддаг нь үүдээр нь ороход л тодорхой харагдана. За энэ хичээлийн жил манай сургууль 1200 гаруй сурагч за 108 багш ажилтан албаа багш нар сургууль төмөсдөө үйл ажиллагааг явуулж байна. Манай сургуулийн зорилго нь сурагч хүрийг бүтээлч суралцуулах хүндлэг инэрэнгүй өөртөө ихтэй байлгах зорилгыг тавьж ажиллаж байна. Сургуулийн чанарыг сайжруулах тал дээр бол банк болон математик, монгол хэл, гадаад хэл дээр тусгай өдрүүдийг бас хэрэгжүүлж ажиллаж байна. За аймгийн цэдрэгийн мөрөө өдрөрт тусагдсан нэгдэр нэмхэн нэг болон багшийн хөгжил өдрийг бол амжилттай зохион байгуулж ирж байна. За сургуулийн хэмжээнд нэгдэр нэмхэн нэг буюу нийт одоо 1200 хүүхдэд бүх хүүхдүүд секс дугууланд хамрагдаад нийт одоо сургуулийн хэмжээнд 42 секс дугуулан бол явагдаж байна. Тус сургуулийн номын сан 100,000 гаруй номын фондтой сургуулийн сурагчдыг ном тавхимлоор бүрэн хангадаг. Номын гигэн ертөнцөөр аялаж мэдлэг боловсрлоо зузаатхан чөлөөт цагаан зөв боловсон өнгөрөөж хойшид нийгэмд их зүйл хийх боловсрал ухаан төлөвшл нь энэл сургуулаас дүүрэн номтой саруулхан өргөнөөс ихтэй. 2 дугаар сургуулийн манлай сурагчтаас бүрдсэн сурагчийн өөрөө удирдах зөвлөлийг байгуулан ажиллаж ирсэн байна. Ингэхдээ аймгийн хэмжээнд зохиогдсон олон уралдаан тэмцээнд оролцож амжилт гаргахын зэрэгцээ сургуулийн орчинд сахилга баттай байж сурагчдыг сайн сайханд чиглүүлэх үндсэн үүрэгтэй ажиллаж ирсэн нь үр өгөөжөн өгсөөр байгаа юм. Сурагчдын өөрөө удирдах байгуул маань 5 бүлэг хоронд явагддаг. Үүнд өсврийн цагдаа, өсврийн аврагч клуб, эко клуб, сэтгүүлч клуб, мэтгэлтэний клуб гэж 5 бүлэгт хуваагдаж явагдаг. За 1998 онд 2 дугаар сургуульда түүх нийгмийн ухааны багшаар томилогдсон ирж 2000 оны 2 дугаар сараас эхлэн сургуулийн захирлаар 2016 оны 11-р сарын хүртэл хугацаанд ажиллаа. За энэ хугацаанд олон сайхан Ахмад дунд үеийн багш ажлагчтай хамтран ажиллаж сургуулийнхаа олд амжилтыг баттган за урлаг спорт сургуулаараа аймагтаа тэргүүлж явснараа маш их бахархдаг юм а. За надтай хамтран удирдлагын баг бүрдүүлж ажиллаж байсан Гомсүрэн, Уран Чимэг, Чулуун Цэцэг, Аз Жаргал, Гэрэл Чулуун, Мөн Хөлзий, Болорма, сургуулийн нийгмийн ажилтан Инх Жаргал, Мөнх Цэцэг нар маань бас маш их туршлагатай багш нартай хамт олондоо хүндлэгдсэн ийм хүмүүстэй бас удирдлагын баг болон ажиллаж байсандаа баяртай байдаг юм аа. А баг ангийн захаргын нэгдэл нь 2017-18 оны хичээлийн жилд 20 багш 600 орчим суралцагчтай сургалт төмөжлөх ажлыг явуулж байна. За багш нарын маань 75% нь зэрэгтэй. За үүнээс тэргүүлэх зэрэгтэй багш 5, захаргач зэрэгтэй багш 10 ажиллаж байна. За боловсролын зэргийн хувьд бол 5 багш магистр зэрэгтэй, магистрант багш 4 ажиллаж байна. За нийт багш нарын маань 40 орчим хувь нь за бүс аймаггийн хэмжээний уралдаан тэмцээнд маш амжилттай оролцож амжилт гаргадаг багш нар ажиллаж байна. За 2016-аас 20 оны хичээлийн жилд хэрэгжүүлэх баг ангийн сургалтын чанарыг сайжруулах чиглэлээр баг анги хөтөлбөр боловсруулан ажиллаж байна. За энэ хөтөлбөрийн гол онцлог нь болохоор ерөөсөө баг ангийн сургалтын массын чанарыг сайжруулахад чиглэгдэж байна. За манай нийт багш нар маань хүүхэд нэг бүртээ ганцаарчлан ажиллах арга барилыг маш сайн эзэмшсэн. За хамтач нийтч за маш найрсаг хамт олон байгаамаа.
хүүхдүүдийг эрдэм номд чамдан сургах анхны аа усыг зааж байгаа баг боловсрол олгож байдагтаа баярлж явдаг. Аа усыг заасан багийн багш гэдэг хүн хүүхд бүхний сэтгэлд мөнгө гэрэлтсэн цайлган сэтгэлтэй хүн байдаг. Багийн багш багш багшийн дотроос хамгийн анхдагч гэж би боддог. Миний их уурхай болсон энэ сургуульд 20 гаруй жил үе үеийн ахмад багш ажилчид хамт олонтойгоо хамтран ажилласаар ирлээ. Манай Монгол хэлний секц 8 багштай ахмад багш нараас ихийг сурж, залуу үеийн халамжлан хүмүүжүүлж хамтарч ажиллаж сургуулийн тэргүүний секц хамт олноор шалгарч байсан. Бид үе үеийн сурагчдыг олимпиад уралдаан тэмцээнд амжилттай бэлтгэсээр ирсэн. 2011 оны 10 сард тус мэдээлэл зүүн кабинетийг байгуулсан нь сурагчид онлайнаар харилцахаас гадна компьютер технологийн ажиллагааны мэдлэг мэдээлэл өгч иржээ. Тус кабинетийг мэдээлэл харилцаа технологийн төв, боловсрол соёл шинжилгээ ухааны яам, Азийн хөгжлийн банкны боловсрол хөгжлийн хөтөлбөр 3 хөрөнгө оруулалтаар байгуулсан нь олон зуун сурагч эрдэмтэн багш эцэгхийн талархлыг хүлээсэн юм. Миний хувьд мэдээлэл зүйн хичээлийг сурсанараа өөрт хэрэгтэй мэдээллийг боловсруулах, түүнийг ашиглах, за хоёрдугаарт нь хэм бол сонин ихтгэл зэргийг мэдээллийн хэрэгсэл дээрээ бэлтгэх зэргийг сурсан. Технологийн тэнхим. Хүм болох багаасаа, хүлэг болох унагнаасаа гэдэг ардын мэрэгэн үг бий. Аливаа хүн бүхэн мэдлэг боловсролоо ашиглахын зэрэгцээ амьдрал химээх их далайд хөвөх завян хэрхэн сэлүүрдэх аргыг сурах хэрэгтэй. Технологийн кабинетэд энэ л аргыг сургахаар уран гартай багш нар бяцхан шавнартайгаан хичээлэлдэг. Энд сурагчид амьдрал ахуйд хэрэг болох олон төрлийн урлагийг урлан бүтээсээр байна. Дизайн технологийн хичээлээр аймаас өөрийнхөө хэрэгтэй малгай оролтыг нэгтгэв. Тэгээд энэ хичээл би их дуртай. Энэ хичээлийг зааж өгсөн багштай их баярлж байгаа би. За би боловсролын байгууллагад 31 дахь жилдээ ажиллаж байна. Тухайн 2 дугаар сургуультан 20 дахь жилдээ ажиллаж байгаа. Сургуулийн маань төгс 60 жилийн болж өнгөрсөн. Дизайн технологийн багш нар маань маш их бүтээлчээр ажиллаж одоо үйлчлэгийн хувцас, одоо урлаг заалны одоо тогтцолт бүх зүйлсүүдийг хийж амжилт бүтээлээр ариун энэ хичээлийн жилийг явуулж байна. Зураг зүйн тэнхим. Энэ дэлхийд урлаг химээх зүйл үгүйсэн бол хүмүүний оюун бодол, үзэл санаа хаашаа эргэж хаана төгсгсөн билээ? Уянгалаг хөгжим сонсож, сэтгэл зүрхээ баясгаж уран найгалт бүжгийг үзэж, гоо үзмжийг магтахын сацуу, гоашинд дүрсэн бээрээр ертөнцийн өнгийг өөрийн сэтгэл бодлоор илрүүлэн гаргана гэдэг зураач хүний торгон мэдрэмж. Би багаасаа зураг зурах сонирхолтой байсан. Тэгээ би архитектур мэрэгжилттэй болох дуртай. Тэгээд мэрэгжилттэй болохын тулд хар зургаа гүнзгийрүүлэн суралцж байгаа. Зураг зурна гэдэг өөрийгөө бясалгах төдийгүй, бяцхан хүүхдүүдийн хувьд тогтвортой сууж сурахд тусалдаг шидтэй. Тиймээс зураг зүүн хичээлээр хүүхдүүдэд хөрөг зураг, натюрморт зурх гэд олон сонирхолтой хичээлийг зааж сургаж байна. 2014 оноос хойш нийт 6 хүүхэд энэ мэрэгчлээ сургуулаа авсан. 14 онд 2 хүүхэд Цэрэнбат Пүрэвжв, 15 онд 3 хүүхэд, 17 онд 5 хүүхэд. Одоо энэ жил нийт 4 хүүхэд сонгон суралцж байна. Суур боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. За манай сургуулийн дунд ангийн сургалтын хувьд за 2016-аас 2020 оны стратеги төлөвлөгөөнд тусгагдсан. За математик, монгол хэл, бага анги, гадаад хэлний хичээлүүд дээр тусгай хөтөлбөр боловсруулан ажиллаж байна. 2017-аас 2018 оны хичээлийн жилд багшийн хөгжил хөтөлбөрийн хүрээнд 3 зорилтын дагуу багш нарын чадваржуулах, багш нарынхаа нийгмийн асуудлыг сайжруулах, хүүхдэд хөгжүүлэх арга зүйд тулгуурлан тодорхой төлөвлөгөөт ажлуудыг зохион байгуулан ажиллаж байна. Үүний үр дүнд багш ажлын байран дээр хөгжих, багш хөгжснөөр сурагчдаа хөгжүүлэх, за мөн багш нарын ар гэр, амьдрал ахуй бас нийгмийн асуудлыг дэвшлүүлэх чиглэлээр бас энэ хөтөлбөр маань тусгагдсан ажиллаж байна. За манай дунд ангийн 6-аас 9-р ангийн 16 бүлэг 400 гаруй сурагч хичээллэж байна. За тусгаргуулын хамт олон ахлахангийн сургалтын чанарыг дээшлүүлэх талаар сүүлийн жилүүд тодорхой хэмжээний одоо бодлогыг боловсруулан ажилласнаар
нэгэн сайхан үр дүнгууд төрж байна. За тухайлах юм бол ахлан гэд буюу 10 дугаар ангид сурлагын голч үнэлгээ 80 дэш үнэлгээтэй сурагчдыг эсүүлэн суралцж эхэлсэн төдийгөө. За мөн одоо ахлан гэд орж ирсэн даруйд нь 10 дугаар ангид гэчээ сонголтыг илэхдээ ирээдүйд эзэмших өөрсдийнх нь сонирхож хүсэж байгаа мэрэгчлэлтэй нь маш сайн уялдуулж өгч эцгийн болон сурагчдын хамтарсан хурлуудыг хийж мэрэгчлэл сонголтын талаар зөвлөгөө өгүүлсэн үндсэн дээр ингэж гэчээ сонголтыг хийлгэж ажиллаж байна. За үүний үр дүнд 10 дугаар ангид орхоосоо эхлээд сурагчд маань өөрсдийн мэрэгжлийн чиг баримжаагаа сонгож ирээдүйд эрдэмших мэрэгжлийнхаа талаар тодорхой төсөөлөлтөд тодорхой зорилготой болж за ингэснээр бол одоо гэчээ сурлагтаа хандах анхаарал за эцэгчүүдийн үр хөвгөтөд тавих халамж анхаарал мөн тодорхой хэмжээнд сайжирсан. За мөн түүнчлэн бид нар 12 дугаар ангид сурагчтай орж ирмэгдсэн бас эцэг их сургууль суралцагчсан гурван талд хамтарсан гэрээ байгуулж ингэж ажилтдаг байгаа. За манай сургуулийн тухайд ахлангуудаас 14 хоног тутам тухайн сурагчийн сонгон суралцж байгаа гэрчлэлэр нь сорил авч за мөн сорилтуудыг хооронд нь харьцуулж тухайн сурагчийн амжилтыг бол өсөлт буурлаар нь ингэж график гарган ажилтдаг байгаа. За энэ бүхний үр дүнд бидний хамтын багш сургуулийн удирдлага эцэг эхчүүд суралцагчдын хамтын ажиллагааны үр дүнд өнгөрсөн гэрчлэлийн жилд досоргуулийн ерөнхий шалтгааны амжилт аймгийн хэмжээнд 5 дугаар байранд орсон юм сайхан амжилтыг үзүүлсэн байгаа. За 5 дугаар байранд орохдоо бол бас математик, хийм, физик, биолог, газар зүй, нийгмийн ухаан гэсэн гэрчлэлүүдээр бол улсын дунджаас дээгүүр амжилт үзүүлсэн юм сайхан амжилтыг үзүүллээ. Мөн өнгөрсөн гэрчлэлийн жилд Ахлангийн сурагчдад маань аймгийн чанартай олимпиад уралдаан тэмцээнүүд олон сайхан амжилт гаргаснаас дурддах юм бол Баяр Магна өгштэй Сагсан бөмбөгийн Шигшээ багийн тамирчид маань сүүлийн 8 жил дараалан одоо аймгийн аварга багаар шалгарсан байна. За мөн түүнчлэн аймгийн олимпиадад тусгаргуулийн хамт олон медалийнхаа тоогоор 3 дугаар байранд медалийнхаа чанараар 4 дугаар байранд орсон юм сайхан амжилтыг үзүүлсэн байна. За ингээд сургуулийнхаа хамт олон цаашдынх нь ажил үйлсэд нь сайн сайхан бүхнийг үсэн ярьё. Эко клубын үйл ажиллагаа явуулснаар манай сургууль сурагчдаараа цэцэг одоо тариулах цэцэг тариулах нь бол хөрсийн нэхэлж өөрснөр нь бэлтгүүлдэг ууц сөөг мод энтриг тариулснаар сургуулийн ногоон байгууламжийг байгуулсангаас гадна сургуулийн эрүүл орчинг бол бий болгосон. Одоо тэгээ зуны амралтаар багш нар хүүхдүүдэд цэцэг тарих тийм даалгавар өгч хүүхд болгон одоо 9 сарын нэгэнд цэцэг юу тарьсан ургуулсан цэцэг юм бол бэлтгэж ирснээрээ тэд нар амьд байгальтайгаа зөв харьцахаас гадна энэ цэцгийг одоо хүчил төрөгчийг биднэрт бэлгэлдэг юм байна гэсэн. Сурагчид багш нартайгаа хамтран ажиллаж ногоон гэргий гэдэг туугийг авах юм төлөө одоо бүгдөө санал нэгтэй ажиллаж байна. Урлагийн өргөө гэдэг цаанаал нэг гигэн ордон. Сургууль доторх урлагийн арга хэмжээ хүүхэд багчуудыг урлагийн ертөнцөөр аялуулдаг багш хүн өөрөө авьяасын уурхай билээ. Тэмдэж хөгжмийн кабинетэд дуу хуур цалигж олон хүүхдийг урлагийн ертөнцид дурлуулан авьяас билгийн хөгжүүлж яваа хүн бол Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Энх Жаргал багш юм. Тэрээр олон шавнараа урлагийн мэдлэгт сургахаас гадна ойн концертыг найруулан тавьж сургуулийнхаа сүлд дууны үг аяыг зохиосон байна. Ийм л авьяаснууд энэ цагийн 2 дугаар сургуулийн өнгө төрхийг тодорхойлж явна. Манай сургууль хоол үйлдвэрлэл үйлчлэгэний хэсэг нь 2009 онд Монгол улстай 3 дахь шиг галт байгаа болон нэгсээ.
Үүнд бүрэлдэхүүн 6 хэсэгтэй байгаа. Хоол зүйч 1, ахлах тоогоч 1, туслах тоогоч 1, бэлтгэгч 1, угаагч 1, үйлчлэгч 1 гэж 6 орны бүрэлдэхүүнд байгаа. Манай галтгаа нийт 2 ээлжинд нийт 560 хүүхдэд шимт хижээл тоолоор болдог. 7 хоногт манай хоолны давтамж байдаггүй. 7 хоногийн 1 өдөр нь цагаан хоол, 4 өдөр нь махан хоол, халуун хоолоор үйлч шимт хижээлд амин дэмээр баялаг хоолоор үйлчлдэг. Хаад үзэл тагаж өгтө баярлаа. Захиргаа аж ахуйн хэлтэс. Аливаа байгууллагын амин чухал салбаруудын нэг бол захиргаа аж ахуйн хэлтэс. Сургуулийн үүдээр алхан ороход л цэвэр цэмцгэр орчин, халуун дулаан уур амьсгал өгтөнө. Өглөө нарнаас үдшийн бүрийн хүртэл сургууль орчныхон цэвэр цэмцгэр байдал сурагчдын суралцах таатай орчин нөхцөлийг бүрдүүлдэг. Мөн түүнчлэн сургуулийн хүний нөөц санхүүгийн бодлогыг тодорхойлж ажиллаж ирсэн чадварлаг хамт олон юм. Эндээс онцлон дөрдвөл Батбаяр 2015 оноос тус сургуульд нягтлан бодогч. Төмөрч өдөр 2016 оны 11-р сараас эхлэн сургуулийн эмчээр ажиллаж байна. Алтан Шарот 29-р жилдээ сэлэсрээр ажилласан байна. Ариун Болд 2-р жилдээ тус сургуульд цахилгаанч нар ажиллаж байгаа бол Нэрв, Их Туя, Номын Санч, Нэргүй Баяр, Бичиг хэргийн ажилтнаар, Мигмар Жаргал нар ажиллаж байна. Бадмаа Цэцэг, Зуу Наст, Буян Жаргал, Норжин, Мөнх Цэцэг, Нэргүй, Нямсар, Цэцэгмаа, Дарих Сөрөн, Аз Жаргал нар үйлчлэгчээр мөн манаачаар энх амглан шин төгс баяр мөнх жижүүрээр самбу пилманаар ажиллаж байна. Ийм л ажил хамт олно гэсэн чин сэтгэлтэй хүмүүсийн хөдөлмөр бүтээл ажлын их өрнөн амжилтаар 60 дахь жилтэйгэн золгож байна. Манай сургууль дээр туршилтуудыг бол дандаа эхэлж хийдэг байлаа. Улс даяар явагдаж байгаа 7 настай анги хүүхдүүд сургуулийг сургаж хүмүүжүүлэх ажлыг манай сургууль дээр эхэлж хийлээ. Энэ ажлыг би гардаж хийж байлаа. Бас Данида төсөл шав төвтэй сургуулийг манай сургуулиас эхэлж явуулж байлаа. Гэх мэт одоо манай сургуульд бол одоо түүхэн одоо сайхан ажлууд бол өрнөжсэн ийм он жилүүд байсан юм аа. За ингээд энэ сургууль бол бахарх олон зүйлтэй. Ард түмний сургууль гэдэг. Манай сургуулийг зорин ирсэн хөөгт болгон бид дугаарлгүй авч яйлаа. Цэцгэр хийж явсан уу? Цэхэйтний хөөгтөө, дарахын хөөгтөө гэж яваа. Ирсэн болгоныг бид авдаг тийм бахархлаа сургууль. Энэ сургуулаас маш олон мэрэгжилтэн, мундаг багш нар боловсруулалтын үйл хэрэгт хувь нэмэр оруулж яйлаа. Гурав дахь бахархал манай сургууль дэндүү хамт олонч. Дэндүү эвсэг. Тийм сайхан сургууль учраас ажил амьдрал бүх юм нь өөдрөг явдığım юм аа. Ийм сайхан зүйлээрээ бахархаж яваа. Ийм сайхан хамт олондоо, энэ сайхан хамт олонны дунд ажиллаж байсан да багш нь их баяртай байна. Үеийн шавнартай, төгсөгчтэй, ирээдүйд энэ сургууль сурч таа бүгэндээ ажил төрлийн өндөр амжилт хүсье. Алс холынх нь нэрж, ойрынх нь цугларч ингэж хамт олонны сайхан уулзалт болж, ийм сайхан баяр баясгалан авсарж байгаа сургуулийнхаа хамт олонд баяр талархлаа илэрхийлье. За манай сургуулиас бол анхдагчуд их төрдгөө. За жишээлх юм бол одоо манай сургуулиас энэ олон сайхан эрдэмтэд олон сайхан мэрэгжилтэнгүүд улс хоорондоо онцгойлон ажиллаж их амжилт гаргаж байгаа ийм үйл явдлыг би их бахархтгаа. Багшийн мэрэгжил гэдэг бол хүүхдүүдийн хүний одоо ирээдүйн амьдралыг хамгийн их баталгаатай хамгийн сайхан зам мөрийн нээж өгдөг ийм ажил юм а гэж би боддгиймээ.
За би энэ сургуульд тэгээд 2006 онд эхлээд 11 бичилттэй ажиллаж байна. За энэ хугацаанд би 5-аас 12 дугаар ангиудын сурагчдыг одоо үдээс өмнө үдээс хойш хоёр ангилаар бэлтгэл сургуульд хийлгэж өнөөдөр хүртэл хичээлж байна. 2007 онд Баяр Очир гэдэг багш одоо миний төрсөх 7 онд хөгүүдийн баг маань амжилттай оролцож аймгийн ургуулсан байгаа. За тэгээд октод хүрэл медаль, 8 онд хоёлоо мөнгө хүрэл медаль. За 9 онд миний удирдсан охид хүүхдийн баг тамирч маань хоёлоо мөнгө медаль. За 2010 онос эхлээд манай хүүхдийн баг алтан медаль, октод 4-дүгээрээр. За 11, 12, 13, 14, 15, 16, 17 оны өсвөр аймгийн ургуулсан үзэд манай баг тамирч багаараа аврагын алтан медаль буюу тэргүй байранд нийт 9 жил дараалан аймагта төрүүлсэн байгаа. Би 2017 оны 9 сарын 1-нд анх Эрдэнэтгэл сумын 20 дугаар арын зэлд багшаар орсон. Ороод Болиоли секцийн багш дааж авсан. Энэ секцийг аваад илүү их Болиоли секцийн хүүхдүүдэд илүү их ур чадвар нэмэгдүүлж илүү их сонирхолтой болгож аймгийн болон бүсийн тэмцээнүүдэд чанартай хүүхдүүдэд сайн бэлдэж амжилт гаргахын төлөө илүү хөдөлмөрлөж ажиллана. За энэ сургууль орсноос хойш шүүний атлетик секцийг өдөртөж явж байгаа. За манайх нийтэд бие тамирын 6 багштай бүгд тус үр секц өдөртөж үйл ажиллагаа явуулдаг. Хөнгөн атлетик, сагсан бөмбөг, волейбол, хөлбөмбөг гэсэн спортын төрлүүдээр тогтмол үйл ажиллагаа секц тоглоом хийлж одоо тэмцээн оролдоонд байнга оролцож явж байгаа. Хөлбөмбөгийн секцийг өдөртөн ажиллаж байна. Одоо 6-аас 9-р ангийн 30 сурагч хамрагдсан. Эрэгтэй 15, эмэгтэй 15. За манайх болгоо хүмүүс хоёр дахь суулын Кил багийнхан байна. Би Кил багийн ахлагч Жамин Шарам. Манайх болгоо аймгийн авах удаа дараа олж исэн. Хүүхд бандитын төслөөр алтан хүлэг өн алддгоо. Алддгоо юм. Тэгэд манайх болгоо Ожоо Угшийн секцэнд 3 жил өвж байгаа манай багийнхан. Тэгээд нөгөө одоо манайх болгоо ирээдүйн зорилго гэвэл дүүлээ 2018 оны улсын авах бэлтгэж байгаа. Одоо бэлтгэдэг хэвчээ. Өмсөл өмслөө аваад идэгдсэн байж байна. Одоо манай секцэнд нийтдээ нэг 20 орчим хүүхэд амрагдж явдаг. Өдөрт 2016 оны аймгийн аваргаар хүүхдүүд манай бас амжилттай оролцож тус үрдээ, төрөл тус үрдээ 4 2 алт 3 хүрэл медаль авсан амжилт үзүүлсэн. За нэг хүүхэд маань улсын аваргад 4-дүгээр арын тусгай шагналт байранд шалгарсан. Ийм амжилттай үйл ажиллагаа явуулж байна. За төрөлх сургуультай 16 дахь жилдээ ажиллаж олон сайхан шавнаар төрүүлж байна. За бүхэн секцийн хамт олон маань 4-өөс 12 дугаар ангийн 25-аас өшин сургалтад тогтмол хичээллэг үе үеийн төгсөгчдийн залгамж халуун оолж тэднийгэн түүчээлэн яваа манай бүхэн секцийн хүүхдүүд маань улсын аварга шалгуулах болон аймгийн аварга шалгуулах бүсийн тэмцээнүүдээс олон сайхан тогтмол медаль авч ирсэн. За манай сургууль маань эртээр үеэс үсэн байгуулсан цагаас хойш чөлөөдөх болон үндэсний бүхэн спортоор олон сайхан үе үеийн тамирчид олон сайхан бүхчүүд төрөн гарсан. Алтын нэртэйгэн өргүүч алдах сайхан мэдүнгээ байрын үлэмэстэй зогсон та бүхний итгэлийг алдагыг тамирчний алдалт хэмтэн алдоогүй та бүхний итгэлийг алдагыг тамирчний алдалт Өнөө нэгэн жишээ маань Монгол улсын арсанд ашигын арга бүрв давг Монгол улсын Начин Батахуугийн Ганбаатар аймгийн Гур Зарслан Ганбаатар аймгийн Начин Батуул аймгийн Арслан Бүрв Жаргал ихэд олон сайхан үндэсний бүхийн олон сайхан алдартай шавнар төрөн гарсан маань мөн чөлөө төхөр Аз ТВ-ийн анхны аварга Баяр Заяа Монгол улсын Өсвөрийн аймгийн улсын аварга шалгуулах тэмцээрээс олон тамирчид маань алтан мөнгө хүрэл медаль авч байлаа. Та түүний нэг хүүхдийн их наадмын 15 оны хүүхдийн наадамд Амхатар авраг болж, зам хүүхдийн наадмын 3 дахь наадмаас сэрсэн ба дулам сүрэн
их үед Ханкватар, Батватар олон сайхан шавнер байна. Алтан хөрөл медаль авлаа. За манай сургуулийн шигжүүлэн хэмнэлтийн төрөлх сургуулийн гоо хүрээнд манай төгсөгч нар маань 1997, 2001 он, 1998 оны төгсөгч нар маань энэ шигжүүлэн хэмнэлтийг төгсүүлж багш нар болон сургуультай билэг өрсөн юм аа. За энэ шигжүүлэн хэмнэлтийн манай сургуулийн секцийн хичээлдэг, секц хичээлдэг сурагчид болон багш ажилчид маань эндээ 7 өдрийнхөө нэг өдөр хичээлдэж биеийн альжаал болон өөрсдөө хөдөлгөөнөөс өдөрийн дутлаас гарах үднээс энэ зэрэгжүүлэх тав төхөөрөмжн дээр бүгд хичээлдэж өөрсдөө ширгэжүүлж би ерөнхий хөгжил авч явдаг юм аа. За би 2011 онд Урамтай шатар холбооны шатрын багш дасгалжуулагчаар төгссөн. Тухайн төгсөөд 2011 оноос хойш ажиллахдаа сурагчдыг аймгийн аваргын тэмцээнээс алтан мөнгө хүрэл медаль болон даамаар бас алтан мөнгө хүрэл медалуудыг авахулж байсан. Манай шавнараас улсын 3-р зэрэг, 2-р зэрэгтэй 1-р зэргийн юм тэмцэд байгаа. Сум Будал дамын улсын хагас гişэ тэмцээнд орж 2016 онд спортын дид мастер зэрэг авсан. За тухайн хичээлийн жилд бид нар 1000 бодлого бодох зорилт тавьж одоогоор эхний 100 бодлого дээр ажиллаж яваа. Шатрын өргүүдээ болохоор бас багцлаад гараа, задгаа гараа, битүү гараа, хагас задгаа гараа гэсэн 3 ангиллаар эхний ээлжинд бид нар одоо задгаа гараа буюу ойны Е4-ийн гараага эхлэн судалж байгаа. Шатар болон дамыг судалснараа хүүхдийн оюуны сэтгэхүйд дээд зэргийн дасгал болж өгдөг. Энэ жил 37 хүүхдийг шатрын хичээл болон дамын хичээлээр бэлдэж ажиллаж байна. Тухайн жилд юу нөхөр 6-р ангийн 33 хүүхэд, бусад өөр ангиас нэг 4 хүүхэд орж ингэж 37 хүүхдийн шатар даамаар өтөхтэй хичээллэж байгаа. Даам дээр бид нар үе шаттай бодлогоо комбинацууд, гарааны онлууд, гарааны өрх, төгсгөл гэх мэт үе шатуудаар нь хүүхд дээрээ тус бүр дээр нь даалгавар өгч шалгаж тухайн гарааны өрг хамгаалалт болон тус тусад нь хүүхд болгонд нь хөвлөж өгч хүүхдүүдийн хооронд нь тэмцээн уралдаан зохиож ингэж ажиллаж байгаа. Төрсөн нутаг Ар хангай Төрлөх 2-р сургуулийн эрдэмтэн багш нарынхаа нэрийг Их Монголдон Тэв дэлхийд дуурсгаж ирсэн олон алдартан энэ сургуулийн бахархал билээ. Доктор профессор улсын хурлын гишүүн асан Төмөр Очир, Монгол улсын Гавьяат багш, Эрүүл мэндийн сайд асан Ламба, Архангай аймгийн засаг дарга асан улсын хурлын гишүүн Баатар Бэлэг, Монгол улсын хүний Гавьяат эмч эрдэмтэн Жамбалжав, Халхын зайгийн ловсон данзан бүлжин жигмэд, улсын арслан чөлөөт бүхийн спортын мастер Пүрв Давг, Монгол улсын арслан самбжудоо бүхийн спортын мастер Гамбаатар, чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер Баяр Заяа зэрэг олон арван алдартан төрөн гарсан нь өдгөө эрхэм дээд цол эцгийн нэрнээс гадна 2-р сургуулаараа овоглож явна. Сургууль маань байгуулагдаа 60 жил өнгөрсөн байна. Сургуулаас маань олон сайхан ард түмэндээ нэр хүндтэй бүх салбарт ажил хөдөлмөрөөр бас шалгарсан ийм олон сайхан төгсөгч нар бол манай сургуулаас төрөн гарсан байдаг. Баатар Бэлэг гишүүн хэдэн онд 10-р ангид төгсчихсэн бэ? 1993 онд 10-р ангид төгссөн. Биологийн түгээмэлд орж өгчтэй 10-р ангид төгсчихлээ тий. Архангай аймаг маань өөрөө маш олон сайхан алдар цуутнуудын өвлийн нутаг. Тэгээд энэ бол Арангай аймгийн боловсролын салбар, Арангай аймагт үйл ажиллагаагаа явуулж байгаа нийт ерөнхий боловсролын сургуулиуд, энэ сургуульд ажиллаж байсан, ажиллаж байгаа нийт эрдэмтэн багш нарын маань бас нөрх хичээл зүтгэлийн үр дүн, дээр нь бас энэ нутагт төрсөн арын сайхан хангаачуудын маань бас оюуны бас их потенциал маш олон зүйлээс хамааралтай гэж боддог. Нийт арангайчуудаа, нийт арангайхаа боловсролын салбарын ажилтнуудад, багш нартаа, боловсролын салбарт ажиллаж байгаа нийт ажилтан албан хаагчдад одоо энэ сургуулийнхаа 60 жилийн баярын мэндийг бас төвшүүлье. Хэдэн он төгссөн бэ? Би 2000
3 оны төсөж байна. 3 оны төсөж. Аа тэгээд мэдээж 10 жилээс өмнө уулын спортод илүү сайн байсноо барилддаг байсан. Оо тийм үү. Тэгэл багасаа сургуулийнхаа зааланд өслөө. Тэгээд зэрэгтэй яваад бас энэ сургуулийнхаа хувь нэмэр байгаа. Тааш боддоо. За тийм багш нартай ч гэсэн баярын мэнд хүргье. Хэдэн жилийн дараа сургууль дээр ирж ангиараа зөвлөж юм? Үгүй энэ одоо 19 жилийн дараа бүгдээрээ сурглалаа. Бас гоё байна. Тэгээд нийт төгсөгчсөн одоо сургуулийнхаа 60 жилийн баярын мэндийг хүргье. За баярлалаа. Сайхан баярлж байна. Миний 72 ангид 1-р ангид дөнгөж орж исэн шавнер маань одоо ингээд гавья цав төрцөн манай ангийн хүүхдүүд ирцэн байж дий. Ёстой баяртай байна. Хэдэн оны төгсөлт гинэ? 72 оны 1-р анги. 72 оны. Тий, 82 оны 10-р анги гэсэн үг тий. Баг сургууд бид одоо 30-д орж байлаа. Тэгээд бидний одоо анхны А усыг заасан манай багш бол одоо энэ Батман хөгш тий. За тэгээд зарим нь 8 төгссөн, зарим нь яг ууш тийш яваад 10 төгссөн тий. Тэгээ өнөөдөр одоо энэ сургуулийнхаа ойд ирээд ангийнхаа багийн А үсэг заасан ангийнхаа багштайгаа уулзж байгаадаа баяртай байна. За одоогор бол манай 1978 оны төгсөлт ирсэн байна. 78 оны төгсөлт. Жилийн дараа уулзж байна. 39 жилийн дараа байна шүү дээ. Уулзж байна. Тийм энэ хүүхдэд хоорондоо уулзж байна. Явандас баярын мэнд хүргэе. Сургуулийнх нь уулзж байна. Баярлалаа. Анц орж байгаа юу? Тий. Ямар бол бид бол вэ? За тийм ээ. Бидгээр ингэж байна. 3-а. 3-аар ингэ. Юу юуны медаль вэ? Аа, олимпиад тоо. Уучлаг. За. Тэгэд спортууд л байгаа да. За, за. Ангийнхаа багштай баярын мэнд хүргэе. Багштай хайртай шүү. Энэ юуны медаль юм бэ минь дөө? За 85 оны. Хэдгээр анги? 12. Юу юугаар ер нь медаль авсан? Аа, ер нь тэгээд сакс волейбол. Бидгээр 10 жил ер нь спортоор илүү төлхөө байдаг уу? 200 суул аймагт сакс мөнгөөрөө 8 жил дараа завргалж байгаа эрэгтэй эмэгтэй багийн тэргүүн байраа. Тэгээд ер нь голцоо сакс мөнгөөрөө аймагт хилээсэн. Ингээд төрөх сургуулийнхаа 60 жилийн ойд оролцож байгаад маш их баяртай байна. За багш нь энэ чи 12 жил ажилласан байна. Анх сургуулийг 1968 он төгсчрээл энэ сургуульд ажиллаад 12 жил ажилласан. Орос улсын багш хийжсэн. Тэм орос улсын багш аа. За ингээд. Өнгийнхөө хүүхдүүдтэй. Баярын мэнд хүргье аа хүүхдүүдтэй. За хэдэн жилийн дараа та сургууль дээр ирж байна аа багшаа. Хэдэн жил очлоо? Би энэ сургуульд 1975 онд ихтэйд 81 он хүртэл ажилласан. Одоо 30 гаруй жил ажиллаад ахтай хадгалж гарсан да. Бүх ажилчид, албан хаагч, төгсөгчдөө баярын мэнд хүргэе. Хэд оны төгсөлт вэ? 2002 оны 10-нд би Нарахгүй багштай. Нарахгүй багштай. Хэдэн жилийн дараа сургууль дээр ирж гээд багш нартайгаа уулзчих? 15 жилийн дараа. Яг л хүүхдэрээ л харагдаад. Дэрээ харагдаад. Тийм. Тэгээд ингээд ажиглаж байхад гинэн жим шиг харагдаад. Энэ миний ангийн багш бол одоо боксинг одоо олон улсын хэмжээний мастер юм хүн байгаа. Тэгээд бид нэг бол спортод бол манай ангиас бол маш их олон спортын алдартнууд төрсэн байдаг юм аа. Ингээд эргээ болоход ямар танигдахгүй болцсон байж шээ. Ангийнхаа хүүхдэрээ. Танигдах юм бэ гэж асуугаад зарим нь бүр танигдах ойр дэрэс төгснөөс хойш уулздаг уулсуудчих. Сургуулийнх нь ширээ санал нь жижигдсэн байна уу? Ямар байна? Ангин жижиг юм байна уу? Сүүл үеийн ширээтэй л болсон байл та. Тэр биднэрийн багт нэг юм ногоон ширээ байсан. Гурт одоо тэгээд арай л өөр болсон байна. Нэгдүгээр ангитаа ингэ сууж ирсэн, ангитаа орж ирэх ямар байна? Хэдэн жилийн дараа ингэ сууж байна? 22 жилийн дараа ангитаа орж ирчихсэн. Төгсөөд 30 жил болсон байна. 30 жилийнхэн одоо айн арга хэмжээнд бас энэ төрлөх сургуулийнхаа 60 жилийн ойд ирж байгаад маш их баяртай байна. За тэгээд алдартнууд зөндөө олонтаа манай цэргийн цагдаагийн хурандаа нар байна. Манай хоёр хурандаа байгаа. За сургуульд бид нэг сурж явах үедээ багш нар маань бол үнэхээр биднийг одоо маш нэг хамт олон болгож одоо өдий зэрэгтэй ажиллах, амьдрах энэ арга ухаан бүх юмыг зааж сургасан. Тэр утгаараа ч гэсэн одоо багш нар маань хүртэл одоо олон эрдэмтэд энэ багш нар манай сургуульд байдаг. Өнөөдөр энэ гадаа бүгдээрээ тааралдаад уулзаад явж байгаа. Бүгд л ингэр дүүрэн одоо төрийн олон медалаар шагнагдсан. Гавья алдраа аваад цуврал дурсгасан. Ингэж сайхан харагдчихээн. Тэгээд өнөөдөр маш олон одоо төгсөлтийн багш нартай уулзлаа, зологлоо. Мэн 2-р 10 жилийн 60 жилийн бас баярын мэндийг хүргэе. Орон нутгийн сургуульд бас юм гадаад мэрэгчлэлтэй багш ажиллаж байгаад бид туйлын баяртай байна. Хизээ Монголд ирсэн тус сургууль хэрхэн яагаад бас багшлах болсон бэ? Нэг жил хагас өмнө ирсэн. Монголоор ярьж чадах уу? Багцэрэг, бисмэжин.
За миний гол үндсэн ажил бол англи хэлний багш нарыг чадваржуулах байгаа. А мөн үнийхэн хажуугаар хүүхдүүдийг англи хэл сурах хүсэл сонирхлын илүү ихээр дэмжиж өг, урамшуулах, мөн тэд нартай ярилцах тийм ажлуудыг хийдгээ. Гадаадны багш нартайгаа хамтраад жижиг төслүүд хэрэгжүүлдэг байгаа. Жишээлбэл амьдрал ухааны чиглэлийн төслүүд, жишээлбэл цаг шилт гэж юу вэ, хурдл хоорондын харилцаа холбоо гэж юу вэ гэсэн чиглэлүүдээр төслүүд хэрэгжүүлдэг. Тань Монгол улс маш гоё зохиж байна. Хөөх харагдчих. Баярлаа. Сайхан хамт олонтой 9 жилийн өнгөрөөсөн. За тэгээд 8 дугаар нь төгсгсөн, 10 дугаар нь төгссөн хоёр удаагийн төгсөгчдөө эрүүл инк аз жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөө ёо. Сургуулийнхаа амжилт жилийн баярын тэмдэглэж одоо баяртай байна. Бүхэл үүрэг гүйцэтгэдэг багш ажилчид та баярын мэнд төргийа. Булган уулынхаа сайхан нөмөрт нь төрөл сургууль манд түүх 60 жилийнхаа тэмдэглэж байгаад би их баяртай байна. Та бүхнийхээ энэ олон сайхан Ахмад Буурал багш нарынхаа өмнө үг хэлээ зогсож байгаа нь бол одоо миний хувьд нэр төрийн хэрэг юм аа. Олон сайхан багш нарын маань зааж сургасан эрдэм ном хэлж ярьж байсан захаа сургаал болгон бол миний амьдралд бас тодорхой хэмжээнд нөлөөлж төр засгийн өндөр албан тушаал ашиглах энэ хэмжээнд бас хүргэсэн гэж би ойлгож дотроо эрдэмт багш нартаа залбирч явдаг юм аа. Уулзалтын төгсөгчдийн албаны төлөөлөл Улсын хурлын гишүүн Баатар Билэг, Улсын хурлын гишүүн Асан Ламба, Монголын үндэсний ардчилсан намын дарга цогт гэрэл зэрэг төгсөгчд болон төгсөгчдийн албаны тэргүүнээр 1987 оны 10-ын Б ангийн төгсөгч Дав Сүмбэрл нарыг сонгожээ. Тус албанд 1983-аас 2004 оны төгсөгчд хамрагдаад байгаа бөгөөд цаашид 1967-аас 1983, 2004-аас 2006 оны төгсөгчдийг тус тусмөн хамруулан хамтран ажиллах болжээ. Ийхүү холбоо нэгдсэн зохион байгуулалтанд орж төгсөл толгоно хариуцсан ажиллах нь. Дуур сургуулиар оглож явдаг үе үеийн төгсөгчд сургууль соёлын мөрхөөж эзэмсэн мэрэгчлэрээ эх орныхоо өнцөг болон бүтгүрч ажил амьдралын жинхэнэ гараагаа эхлэлтэд элгэн нутаг эцэгийг эрдмийн өргөгө эрэхгүй нэгэн дурсах нь гарцаагүй. Тийм нэг дурсах намтартай дуурсах халбартай Архангай аймгийн 2 дугаар сургуулийн түүхт 60 жилийн өмнө баяр тохиож буй энэ түүхэн дурсамжтай өдрийг ТВС телевиз сурвалжлан хүргэлээ. Энэ сургуулийн 60 жилийн тохиолдуулж энэ сургуулийг төгссөн, энэ сургуульд ажиллаж байсан багш нар болоод өнөөгийн одоо сурагч нартаа ус орлогын өндөр амжилт, ажлын өндөр амжилтыг хүсэх байна да. Онсыг тайлж эрдмийн үдийг нээсэн багш нарынхан хөдөлмөр ёроолын даллагаар хайртай шавнар нь цаашдаан олон амжилтыг гаргах нь дамжиггүй. Олон арван хүмүүсийн сурагч формтой дэрвж явсан дэггүйхэн бага нас, энгүй уудам их хүсэл мөрөөдөл, анхны харийн нандин бүхнийг бичиглэн үлдээсэн сэтгэлийн зурвас энэ сургуульд хадгалаатай байгаа. Шувуу үүрээ орхиод нисгтэн эргээд ирдгийн адил сурч гүйцээд жигүүр урган ниссэн олон мянган шавнарын нэр энэ л сургуульдаа уяатай. Сайхан бүхнийг бичгэлэн үлдээсэн сургууль гэдэг өргөөнд хүүхдийн дуу тасралтгүй цалгиж цааш та хичнээн зууныг ардаа өдхийг бид таашгүй.